Өнөөдөр математикийн олимпиадад орж байгаа охиндоо зориулаад эрт босож өглөөний цай бэлдсэн. Өндөг, луван, сонгино, хяна шараад будаан дээр тавиад сой соус, элсэн чихэр, майонез, гүнжний тос, гүнжний үүр, далайн батиа зэргийг хийгээд сайн хольж бөөрөн хийлбэл охины хамгийн дуртай будааны бөмбөлөг болно. За, тэгээ гахай нурууны махыг давс перцээр амтлаад дүрж шарсан. За, дараа нь өндөг, луван сонгиныг холиод далайн байцаа дунд нь хавчуулаад өндөгний ороомог хийсэн. Ер нь бол охиныхоо хамгийн дуртай хоолнуудыг хийсэн. Бас хөрсөн ч гэсэн идэхэд амттай жор бэлдсэн. Тэгээгийн дуртай өргөс тэмээх улаан лооль. За, тэгээд хамгийн чухал экос усаа бас аваад бал харандаа цүнх гээд хамаг юмаа бэлдээд бид хоёр нь олимпиадад орохоор явлаа. Аав нь машин бариад явж байгаа хооронд өглөөний цайгаа идчихэ заа яа. I'm so proud of you. Охиндоо төлөвсөн. Юу чи стикер болсон. Нэг тоогоо сайн бодоорой гэдээ аав нь дэмжиж байгаа юм. Сэрээ байхгүй. Сэрээ байхгүй маа. Амьдралаа идэж байсан хамгийн гоё хоол. 30-аад жилийн өмнө энэ сургууль дээр бас математикийн олимпиадад орж исэн дурсамжаа бодон ямар ч байтал нэг цаг аягүй хурдан өнгөрөөд охин маань гараад ирлээ. Аймар амархан юм билээ шүү. Аа, тийм үү. Аа. Аа. Гэхдээ өөр хэцүү байсан. Миний урд талд байсан нэг эмэгтэй хүүхэд шүү дээ. Хойш харвал миний надаас хуулаад байсан шүү.